Эрэгтэй хүн хайрыг ирчүүдээс л авдаг. Ирчүүд нэг юм бөөнөр анд явчаад ирэх ч юм уу, эсвэл загсанж явчаад ирэхлээр маш юм ирч хүчтэй болоод эхнэрээ хайрлах ч юм уу, санаа тавих ч юм уу, тэр зүйлийг юм ирч хүч энергийг тэндээсээ авдаг. Эрэгтэй хүн өөрийнхөө сул дорой гэж мэдрүүлэх дурггүй. Ирчүүд хүндлэлийг хүсдэг, эмэгтэйчүүд хайрыг хүсдэг гэх тийм. Тэгвэл эрэгтэй хүн хайрыг ханаас авдیں۔ Яагаад монголчууд эр хүндээ хайртай байдгийг гэж хэлсэн тийм. Ирчүүд яг тэр дундаа ингээд одоо гэх юм өөрсдийнхөө адилхан сорилт, бэрхшээл туулж байгаа зүйлийг хуваалцсныхаа дараа яг юм хайрлагцсан гэсэн мэдрэмжийг авдаг. Тэгэхээр яг ирчүүдийн зөв юм эерэг харилцаагаар дамжуулаад зоригжуулдаг тийм бүлэг уулзалт юм юу хэрэгцээтэй гэж байна. Тэрнээс хайрлагцсан гэсэн мэдрэмжийг аваад тэгээд гэр бүлтэй, эхнэртэй, хандаа, үр хөвгцтэй өгч чадна.